Сайн байцгаана уу? Далайчуудаа хайр түгээе, мэндчилгээний үргэлт маань үргэлжилж байна. Бид энэ цаг мөчид хорвоод мэндэлсэн хосгүй баярын өдөр нь тохиож байгаа хайртай ээж Батжаргалдаа хэмээн хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг хүсэж үр хүүхдүүдийн зүгээс илгээсэн маш гоё гэнтийн бэлгийг уламжлах гэж байна. Энэрэл хайрын дээдээрээ ивээлэн хайрлаж өсгөсөн ижий бурхныхан төрсөн өдрийн дурсамжийг хамтдаа хуваалцацгаая. Сайн байна уу та? За, баярын мэнд хүргэе. За, манай мэндчилгээний үргэлт маань үргэлжилсээр ээлжит гэнтийн бэлгийн уламжлахаар их завгүй бүсгүйтэй уулзаж байна. Батжаргал эгчийн маань өнөөдөр төрсөн өдрийн баяр тохиож байгаа. Юун түрүүнд эгчдээ баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, ажил зөндөө араараас өмнө. Оо тий, ажил ихтэй л байна. За, тэгэхээр ажилдаа энэ төрсөн өдрийн баяр дээр нь айгүй гоё дурсамж нэмье миний эгч ээ. Манайх налгачудаа хайр түгээе гээд гэнтийн бэлэг барьдаг газраас танд хаягилж ийм гоё цэцгийн баглаа ирсэн байна. Тэгээд бас эний чинь заавал нэг асуулт асууна миний эгч ээ. Ер нь хэнээс юм бол? Харин одоо найз юм болов уу гэж бодсон. Тийм таамагтай байна. За, тэгвэл эхлээд дүү нь бэлэг гардуулахаас өмнө мэндчилгээ уншиж өгдөг. За. Түүнийг нь их сайн сонсвол бэлгэний учир бараг тодорхой болчих байхаа. За. Энэ мэндчилгээ 10 сар хэвлийдийн тээж ангир уургаан цадтал хөхүүлсэн Хүүхдүүдээс би алтан дэлхийг бидэндээ таниулсан авралын шитээн ээж минь тандаа баярлалаа. Хариу нэгтгүй ачтан гэж байдаг болвол хамгийн мундаг хайраар үрсээн тэтгсэн хайртай ижий минь таныг л би энэ орчлонд эргэлзэхгүйгээр хэлэх байлаа. Өөрийгөө ч умартан байж бидний төлөө зүтгэсэн өнгөт орчлонд өнөөдөр төрсөн өдрийн баяр нь тохиож байгаа эрхэм сайхан ижий минь тандаа баярын мэнд хүргье. Мөрөөн цуглаж тамгалан хүн болохын цагт сэтгэл нь багтаагүй сүс ханчигинд нь гэрэлтэж эхэлдэг. Сайхан ижийгийнхээ ачаар үрсэн өдий дайтай яваа юм шүү. Тандаа баярлалаа. Тээж төрүүлсэн өдөр хоногуд тэвэрч өсгөсөн тэртээх өдрүүдийн ачийг хариулах урт холын бодлын дараатай яваа шүү. Ээжээ тандаа баярлалаа. Эгэл жирийн атлаа эрхэмсэг төрсөн энэ бүсгүйн ачаар үрсэн өдий дайтай яваа юм шүү. Та бол энэ орчлонгийн хамгийн мундаг ээж шүү. Тандаа баярлалаа. Хайртай шүү. Бас бидний арыг үргэлж бат даадагт баярлалаа гэсэн байна. За. За, тэгэхээр хайртай үр хүүхдүүдээс нь хамгийн гоё мэндчилгээгээр гэнтийн бэлэг барьж байна. Өөрсдөө мэнд хүргээд тэгээ юу яачаад явсан юм. Тэгвэл ахиад араас нь бэлэгтэй шүү миний эгч. За, тэгээ танд баярын мэнд хүргэе. За, баярлалаа. Жаргал эгч ер нь юу бодогдож байна? Ингээд гэнэт ажиллаа хийж байхад гэнтийн бэлэг болохоор ер нь их жоохон гайхаж байгаа. Харин твдээд л тэгээд за одоо юу яасан юм болов гээл. Өглөөнөөс хойш л тэгэл мэнд хүргэе гээд утас дуугараад ажлын хажуугаар утастай мэндчилгээч явуулаад л байсан юм чинь одоо бас нэг юм байна даа л гэж бодоод л байсан. Тэгээ үр хүүхдүүддээ баярлалаа. Тэгээд та хэдийн минь одоо цаашдынх нь амьдрал аз жаргалаар дүүрэн, тэгээ миний хүүхдүүд мундаг шүү. Өөрсдөө айгүй их бие даацсан их мундаг хүүхдүүдээрээ дандаа би бахархдгийн. Тийм, тэгээд ээж аав хоёр нь хүүхдүүдээрээ айгүй их бахархдаг шүү. Тэгээд одоо сайн сайхныг л хүсье дөө. Тэгээд Тэгэхээр сайн сайхан үр хүүхдийн цаана мэдээж үргэлж тэднийгээ эвэн тэтгэж сүсэглэн биширсэн ижий аавын ач хавьяа байдаг шүү дээ. Тэгэхээр энэ үрсийнхээ буян заяанд үргэлж урт наслаж удаан жаргахын ерөөл өргөе. Зүүнний сүүгчэрч урсах он жилүүдийн урсгал зүгээр л миний эгч дэргэд нь байж хайрлаарай. Ээжээ, ээжээ гэж дуудах болгондоо баярлдаг. Ижил хэдэн үрсдээ урт наслаж хайрлаарай. Төрсөн өдрөө гоё тэмдэглээрэй. За, баярлалаа.